Тэгэхээр кино маань нэгэн жижиг бизнес эрхлэгч эрхэм өөрийнхөө ер бусын музейг хүмүүст үзүүлэнгээ маажаан тоглож буй дур зураглаар эхлэх ба тэрээр ер бусын музейг нь үзэхэр ирсэн хүмүүст өөрийнхөө дэвшилтэт технологиг ашиглаад туршилтаар биеийг нь агшаагаад жижигрүүлчих гэсэн уулын бар гэж хэлээд алаглаж будсан нохоогоо Стив Бакманы зогц гэж хэлээд хаанаас ч юм бүүн мэд олж ирсэн манекана. Тэгээд эцэст нь утсан загасны сүлсгийг хүүхэлдэйн тоглооны цээжсэгтэй холбосон хачин юм лусын дагна гэж хэлээд музейг нь үзэхэр ирсэн хүмүүсийг уурлуулж луурчингараа дуудуулаад хүмүүс мөнгөө буцаагаад нэгсэн чинь за манайхан түр байж байгаарай. Та нар өнөөдөр үнэхээр азтай. Би та нарт жинхнээсээ лусын дагна харуулъя. Харин мөнгийг чинь буцааж өгөхгүй шүү гэж хэлээд угаалгынхаа өрөө рүү дагуулan ордог. Үүний дараа киноны сэн солигдож хятад улсын тэргүүн баячууд Маргад Эрдэнэсийн арал хэмээх нэртэй арлыг худалдаж авахар дуудлага худалдаанд оролцож буй дур зураглал гарах ба ноён Ли хэмээх нэртэй эрхэм Маргад Эрдэнэсийн арлыг 20 тэрбум доллараар худалдаж аваад оройн нь гэртээ дуудлага худалдаанд оролцсон баян тансаг эрхмүүдийг бүгдийг нь урьдаг. Тэгтэл гэртэн дуудлага худалдааны үеэр өөртөө нь мөр зэрэгцэн Маргад Эрдэнэсийн арлыг худалдаа авахар үн хаялдсан хатагтай Ролн дэвшилтэт технологийн үйлдвэртэй ноён Чен хэмээх эрхмүүд ирээд ноён Чен ноён Лигийн янзыг нь үдсэн байдалтай. Чи бараг л өөртөө байсан бүх хөрөнгөө шавхан байж Маргад Эрдэнэсийн арлыг худалдаж авлаа. Одоо чамд худалдаж авсан арал дээр барилга барих мөнгө бараг л үлдээгүй. Ядаж байхад нь Маргад Эрдэнэсийн арлыг тойроод баахан дельфинүүд амьдардаг. Ийм нөхцөл байдал тухайн арлыг улсын хамгаалтанд аваад дээр нь барилга барих зөвшөөрөл улсаас өгдөггүй штэ. Хайрын мөнгө гэж хэлээд ноёнлыг шоолоод нээсэн чинь ноён Ли арлын эргэн тойронд нь амьдарч байгаа дельфинүүдийг хөөж явуулаад барилга барихаар болчихсон гэж хэлээд тусгай зөвшөөрлийнхөө бичгээ ноён Ченд үзүүлсэн чинь ноён Чений хор шар нь хөдлөөд нисдэг өмсгөлөө өмсөнгүүтээ ууртай гэгч нь гэрээс нь гараад явчихдаг. Харин ноён Лигийн гэрт нь үлдсэн бусад эрхмүүд оройн цэнгүүнд нь оролцож дуудлага худалдааны үеэр мөр зэрэгцэн үн хаялдсан хатагтай Ролн ноён Лид би чамд арал дээр барилга барихад чинь туслая. Ер нь бол би чиний хөрөнгө оруулагч чинь болъё. Одооноос хоёулаа нэг баг болцгоё гэж хэлсэн чинь ноён Ли дуртай гэгч нь Ролныг өөрлөгөө татаж аваад ашигынхаа 45%-ийг нь өгье гэж тохиролцоод урал дээр нь үнссэн чинь генетикийн хоёрын дэргэд хөдөөний гимээр нэг охин хурч ирэнгүүтээ ноён Ли би таныг шүтэн биширдэг. Та бол миний шүтэн бизнесмен. Би бүх насаараа тантай уулзахыг энэ миний утасны дугаар та над руу заавал залгаарай. Та заавал надтай уулзах ёстой шүү гэж гуйсаар байгаад цаасан дээр бичсэн дугаараа ноён Ли дүгөөд Лигийн хамгаалагч нарт нь хөөгдөөд үдшийн цэнгүүнийг орхин гардаг. Энэ охины нэрийг Шайн гэдэг. Тэрээр ноён Лигийн худалдаж авсан Маргад Эрдэнэсийн арал дээр амьдардаг хүн төрлөختний олж илрүүлж чадаагүй цөөн тоотой үлдсэн загсан хүмүүсийн нэг нь байсан бөгөөд сүргийнхээ хамгийн залуухан бас хамгийн хөөрхөн охин нь байсан учраас ноён Лиг өрхтөх гэж тухайн цэнгүүн дээр нь очиж өөрийнхөө дугаарыг өгсөн байдаг. Учир шалтгаан нь загсан хүмүүс хүн төрлөختний буруутай үйлдэлүүдээс нь болоод бараг л устдаж өгөхгүй болохын ирмэг дээр ирчихсэн ба одоо өөрсдийнх нь амьдарч буй газар нутгийг булан авч барилга барихаар шийдсэн ноён Лиг энэ хорвоо дээр байж болох хамгийн муу хүн гэж бодоод Шолов хэмээх нэртэй 8 залуугийн боловсруулсан төлөвлөгөөний дагуу Шайн ноён Литэй сэдэгнэж өөртөө татмагцаа шууд амийг нь хороох явдал. Харин нөгөө талд ноён Ли хатагтай Ролн хоёр бизнесийн түншүүдийн баримтлагдаг алтан дүрмийг зөрчиж хоорондоо амраг хусын харилцаа үүсгэж байтал их зантай Ролн Лид би анхнаасаа л дээдсийн хүрээлэнд төрж өссөн төгс эрхэмсэг эмэгтэй. Миний зэндаа чиний зэндаа хоёр одоо л зэрэгцэж байгаа болохоос биш. Чи ядуу тарчиг өссөн биз дээ. Ер нь чи над руу ингэж ойртоод байгаа шалтгаан чинь миний мөнгнөөс болсон байх тийм үү? гэж хэлж уурыг нь хүргээд Лиг чи юу яриад байгаа юм бэ? Би бусдаас ондоо хүн шүү заа юу гэж хэлтэл их зантай Ролн тэгвэл өнгөрсөн шин цэнгүүн дээр ирж чамд дугаараа өгсөн хөдөөний охин мөнгнөөс олж ирээгүй гэх гээ юу? Яг уу чамд сайн чамайг шүтэн биширдэг энэ төр гэж хэлээл байсан л та. Тэ зөвхөн мөнгнөөс болж ирсэн гэдэг нь ойлгомжтой л байгаа зү. Чи тэр охинд 100 юм уу 200 мянган юан өгөөд миний хэлсэн үнэн гэдгийг мэдэх боломжтой. Энэ хорвогийн хүн бүхэн мөнгөний араас гүйтгэл байхгүй юу да гэж хэлсэн чинь ноён Ли шаралхаад өнгөрсөн шин дугаараа өгсөн Шайн руу тэр дороо залгангуудаа хаягаа хил. Би чамайг 10 минутын дараа очиж авна гэж хэлэнгүүтээ уцаа салгаад Ролн чи намайг алдсандаа харамснаа заа юу гэж хэлчихэд өрөөнөөс гараад явчихдаг. Тэгтэл загсан хүмүүс 10 минутын дараа Лиг ирэхээр нь алцгаая гэд байшингийнхаа өнцөг булан бүрт зэр зэвсгээ барьцгаагаа дутаж байтал ноён Ли 3 туслахаараа Шайныг авахулахаар явуулсан байдаг. 你忘记拿包啦！早没了你！没问题啊，都打给你，好吗？你他妈的，连小事都做不好，你坐！你说，
为什么刚刚气着了？你是谁？目的是多么，目的是多么冷风过，谁能明白我吹过我的多是多么躲在天边的我。 Ингээд ноёнлын шанд би чамайг мөнгөний араас ирсэн гэдгийг чинь мэдэж байгаа. Энийг аваад буц гэж хэлээд 200 мянган ён шидэд өгтөл шайн би мөнгө авах гэж ирээгүй. Өмнө нь хэлсэнчлэн би чамайг шүтэн биширдэг гэж хэлсэн чинь Ли. Чи одоо яг юугаа яриа солиороод байгаа юм бэ гэж уурлаад шайныг овсоосоо хөгөөд өөрөө ч ялгаагүй өрөөнөөсөө гарах гэж байгаад хатагтай Ролоныг харангуйтаа хардуулах санаатай шайн руу буцаж дөхөж ирээд арзаач сэгсээсэн үсийг нь янзалж өгөнгүүтээ дурлал тосоодын дүрт тоглоод Ролоны хажуугаар хардуулах санаатай тэврэлдэж зөрж өнгөрөнгүүтээ өөрийн биеэр шайныг гэрт нь хүргэж өгөхөр болоод гэрлэн юуж байх замдаа шайнтай хамт нэгэн паркийн дэрэгдүр өнгөрч яваад хамтдаа орж мэтгэр болцоодог. Тэгсэн чинь шайн дахиад аваад Лиг хоёулаа энэс хамтдаа хуваагаад идэх гэсэн чинь Ли. За зүгээр байгаараа би юм хачим иддэггүй гэж баахан бопорч байснаа. Нөгөө дахианаас нь хальт амсангуудаа дахиад зарж байсан хүний бүх дахиаг нь худалдаж аваад шайнтай хамт гидсээ дүүрт лийдээд хүүхэд байхдаа үнэхээр ядуу тарчиг өссөн. Миний аавын хийж өгдөг байсан дахиатай үнэхээр адилхан хамттай байлаа гэж уйлаад сэтгэлээ онгойлгож дуусныхаа дараа шайнд баярлалаа. Би ингэ сэтгэлээ онгойлгоогүй удсан байна. Чи үүнийг хүртэх хэрэгтэй гэж хэлээд $1 сая чек бичиж өгөнгүүтээ сайхан амраараа гэж хэлчихэд явах гэтэл шайн $1 сая чекийг нь 100 руу шидээд шатаачдаг. Тэгсэн чинь Ли шайныг гайхаад би дүнгэд сайхан чамд амьдралаа бүрэн өөрчилж болох хэмжээний мөнгийг өгч байх. Чи яагаад шатаач байгаа юм бэ гэж асуусан чинь шайн би өмнө нь хэлсэнчлэн мөнгөний араас ирээгүй. Би чамайг шүтэн биширдэг. Бас дээрээс нь би чамд гоё дууд болж өгмөр ин гэж хэллээд үнэн солгоо холоогоор дууд болж өгөөд дараад нь хамтдаа паркийн бүх тоглоомнуудаар нь тоглож бүр сүүл рүүгээ эдсэн уснараа хамтдаа бөөлжцгөөгөөд тэрч бүхэл шайн Лигийн хуурамч сахлыг нь хуулж аваад өөрийнхөө уруулны дээр наагаад яг л өсвөр насны хүүхдүүчийг хамгийн хөвгөлтөө болцоог хийж дуусаад гэртээ буюу маргад эрдэнэсийн арал дээр хургуулan ирдэг. Тэгтэл Ли шайнаас өө чи миний арал дээр амьдардаг байсан юм уу гэж асуусан чинь шайн үгүй энэ бол миний арал. Үрд миний хിവэрээ үлдэнэ. Чи намайг гэрт мань оруулж өгөхгүй юм уу гэж зөрүүлэн асуудал Ли. Тгий би чамайг гэрт чинь оруулаад өгье гэж хэлээд арал дээрх ганц байшин руу шайныг оруулж өгөхөөр гарнаас нь хөтлөөд хамтдаа алхаж явтал байшин дотор нь Лиг алхаар загсан хүмүүс болон 8 залуу шоолуунаар гаргартаа зэвсгээ барьцгаагаад байрлалаа эзлээд утаж эхэлцгээдэг. Харин шайн байшингийнхаа өвдөнд ирмэгцээ Лиг байшин руугаа дагуулж орох гэж байгаа юм болоод өөрөө төрүүлж байшин руугаа оронгуудаа Лиг оруулалгүйгээр хаалгаа өөдөөс нь хүчтэй савж хаагаад одоо гэртээ харь хитрхи орой болцсон байна гэж хэлж хөөгөөд амийг нь аварч хаалганы гадна үлдсэн Ли маань шайныг өөртөө өмнө нь учирч байсан охид бүсгүйчүүдээс үнэхээр өөр охин байна гэж баярлаад гэртээ харахаар буцдаг. Тэгтэл 8 залуу шоол Лиг алалгүй алдсандаа харамсаж уурлаад шайнаас яагаад Лиг байшин руугаа дагуулж ороогүй болохыг нь асуудал шайн бүтэн өдрийн турш усгүй байсан учраас хамаг биеийг хатаж хуурашаад алга үлдэж чадсангүй гэж хэлээд далайн ус руугаа шумбаж ороод өөрийнхөө биеийг чиглэж буй мэт дүр хэсэгтэл утас нь гинэтхэн дуураад уцаа автал Ли маргааш хоёулаа дахиад болцъё. Чи өнөөдөр гоё дахиад санал болгосон юм чинь би чамайг маргааш хамтдаа далайн гаралтай хоолоор дайлна гэж хэлээд уулзах газар болон цагаа толцгоодог. Харин үүнийг нь сонссон усны иргэд маргааш тэгвэл бид нар Лиг алах юм байна гэж баярлаж ойрлолдоод маргааш нь Ли болон шайн хоёрын болцож буй ресторан руу 8 залуу шоолуу тоогоочийн хувцастаа орж ирээд яг Лиг хорох гэтэл Лигийн хамгаалагч нар нь араас нь гарч ирээд шоолууг юун хүн бэ гэж судал шоолуу банцсандаа хоол хийж өгөхөөр 8 авч ирсэн тогооч байна. Бас шайны авгах нь байна. Дүүгээ найз залуутайгаа болцож байхад нь гоё амттай хоол хийж өгвөл зүгээр үсттэй гэж хэлээд Лигийн хоёр тогоочтой нь хамтдаа 8 махаар хоол хийж өгөхөөр болдог. What happened? 他会变魔术。
Ингээд сайн болж өнгөрсөн үйл явдлын дараа Ли Шаныг эхнэр минь болооч гэж гуйгаад ядам хуруунд нь бүгж зүүж өгөнгүүтээ урал дээр нь үнстэл энэ хоёрын байгаа ресторан руу хатагтай рол нь орж ирээд хосуудыг тарааж шөнийн Шаныг гэртээ иртэл ихэнх хөлөө тайруулж гимсэн Шолу ууртаа гэгч нь угтаж аваад өөрсдийнх нь газар нутгийг булаах гэж байгаа хүнийг одоо олтол алаагүй. Тэрж буй ил эсэргээрээ түнд дурлсан хэмээн зэмлүүлж байтал Ли Шантай уулзахаар гэрт нь орж ирээд газраар нэг тархаж ивцэн загсан хүмүүс болон таазнаас унжсан наймалжин биетэй Шолу нарыг хараад зүгтах гэж байгаа тэр дороо баригдаад наймалжин залуу Шолууд алуулахаар болдог. Гэхдээ Шан юу гэж Лиг Шолуугаар алуулах вүлээ? Шолуугийн үлдсэн нэг хөлийг нь тастаад Лиг дахиж хизээч ирж болохгүй шүү гэж хэлээд зүгтаалгадаг. Гэтэл Ли зүгтаж яваад цагдаагийн газар орж ирэнгүүтээ өөрийгөө загсан хүмүүст барьцаалагдаад алуулах төглөө гэд болж өнгөрсөн бүхнийг цагдаа нарт хэлтэл цагдаа нар ноён Ли та үнэхээр их ядарсан байгаа бололтой. Одоо гэртээ харж амардаа гэж хэлээд хилцээсээ гарангуудаа баахан шоолж инээдэг. Энэ хүлийг худалдаж авсан маргад эрдэнэсийн арлан дельфинүүдээр хүрээлэгдээгүй. Харин загсан хүмүүсээр хүрээлэгдсэн байсныг ойлгоод арлынхаа ойр хавийн бүх амьд биетүүдийг хөөж уулахаар зохион бүтээлгүүлсэн төхөөрөмж нь шаанигчмын ялгаагүй арлаас нь хөөгöd юулчих юм байна гэж бодоод судалгааны багийнхантайгаа уулзаад арлын ойр хавийн амьдтыг хөөж уулахаар бүтээлгүүлсэн аимшигтай төхөөрөмжүүдээ бүгдийг нь унтраалгуулад хатагтай ролонтой тарангуудаа өөрийгөө загсан хүмүүстэй таарсан болохоо хэлтэл хатагтай ролн өө тийм үү ямар сони юм бэ. Гэхдээ би чиний хэлсэн бүхэнд чи итгэж чинь. Тэгээ яг яасан гинэ? На загсан хүмүүс чинь хаана байгаа гинэ гэж асуусаар байгаад байшлыг нь мэдэнгүүтээ өөрийнхөө нууц лабораторийг лид үзүүлэхээр болдог. Хатагтай рол нь хэдэн жилийн өмнө хоёр загсан хүний цогц далайн эргээс олж аваад өөрийн гисэн судалгааны бага бүрдүүлээд загсан хүмүүсийг энэ хүртэл хайж байсан ба өөрийн гисэн хүсний цэргүүдээр бүрдүүлсэн армиа удирдаад загсан хүмүүсийн байгаа газар руу тэр дороо хөдөлгөөр болж лигийн чихэнд нь би чиний гэрлэх санал тавиадсан тэр загсан охиныг хамгийн ихэнд хороох болно гэж хэлэнгүүтээ өөрийн хүсний цэргүүддээ загсан хүмүүсээс 3 юм уу 4-ийг нь ламд үлдээж бариад үлдснийг нь бүгдийг нь хороо гэж тушаагаад маргад эрдэнэсийн арал руу хөдөлдөг.换你这辆摩托。喂，正走。喂。Ингээд сайн болж өнгөрсөн үйл явдлаас хойш 3 жил өнгөрч нэгэн өдөр нэгэн зохиолч залуу лигээс ярилцлага авахар далайн ирэг дээр барьсан байшинд нь ирээд 3 жилийн өмнө болж өнгөрсөн үйл явдлын талаар дахин лавлан асууж олон хүмүүс таныг лусын дагнатаа үргэж байсан гэж ярьцгаадаг. Та одоо хүртэл тэрхүү лусын дагнаа хүлээж энэхүү далайн ирэг дээр түүнийг харуулдан судаг гэсэн үнэн үү хэмээн асуудал Ли
Үгүй л усын дагна гэж байхгүй шүү дээ. Наад яриа чинь зүгээр л хүмүүсийн зохиосон үлгэр домог төдий зүйл. Би цэнгэг ус цэвэр агаараад дагаад энэхүү далайн хэрэг дээр амьдарч байгаа. Бас би ямар ч усын дагныг харуулдаж судаггүй. Би чинь ихнэртэй хүн шүү дээ. Миний ихнэрийн нэрийг Люси гэдэг. Гэж хэлээд ихнэрээ дуудтал Шайн маань ирээд зохиолч залуутай танилцаж өөрийгөө Люси хэмээн хэлдэг. Ингээд энэ бүхний дараа киноны маань төгсгөлийн сцен гарах ба. Ли Шайнтай хамт далайн гүнд загсан хүмүүстэй хамт сэлж нэгсэндээ хадамлаж юамуудаа гимээр дүр зураглал гарснаар кино маань төгсөж байгаа. За яаж ин манайхан энэ кино хэрэг дажгүй юу? Хэрвээ дажгүй санагдсан бол мэдээж хэрэг лайк болон саб хайр наргууд дараад манай суугийг дэмжээрэй. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Түр баяртай доктор Recaps.